За. За мэдээж энэ засгийн газар дээр бас 2-3 удаа нэлээд нухацтай яригдсан та. Тэгээд би засгийн газар дээр яригдаагүй буюу ойлголтын зөрүүтэй байсан гэж ойлгож байна. Би энэ 30,000 тонн ноолуураа ингээд үндсэндээ бэлтгэсэн гэдэг асуудал яриад байгаа. Тэгэхээр өнөөдөр 30,000 тонн ноолуураа бэлтгэсэн гэдэг асуудал хаана яригдэж болох вэ гэхээр зүүн аймагуудад л яригдана. Ноолуур нь бүрэн гараад самнагдаад зах зээлд бүтээгдэхүүн түүхий хэд болоод ингээ гарчиж байгаа шүү дээ. Тэгээд төрүүлж гарснаар нь гэдэг юм уу нөгөө нэг их үсүр бий болгосон нөгөө 300 тэрбум аа ингээд дуусчихж байгаа гэж ийм ойлголт өгöd байдаг. Гэхдээ энэ чинь би ойлгохдоо наадах чинь Монгол улсын хэмжээнд одоо нийт гарч байгаа ноолуурын 30% нь одоо ямар ч байсан их үсүрийг нь ингээд дэмжлэг болгоод гаргаж байна. Хүндрэлтэй зээлийн их үсүр гаргаж байна. Энэ аймаг аймаг дээр жилд гардаг ноолуурын хэмжээ байгаа. Тэр аймаг аймагт нь хувь тэнцүүлээд ингээд нэг коэффициентлоод 30% нь хэмжээнд нь ингэж хуваарийг гаргаж хувь тэнцүүлж болоогүй юм уу? Энэ дээр яагаад одоо ингээд үндсэндээ эхний гарсан аймагуудынх нь аваад ингээд мөнгө дууссан гэдэг ийм асуудал яригдаад байгаа юм бэ? За хэрвээ одоо ингэж яригдж байгаа бол одоо эд гарж байгаа. За баруун аймагуд одоо ноолуур нь гараачгүй байгаа. 5 сар нэг юм шихвэрдэг шүү. Төвийн болон баруун бүшийн аймагуудын ноолуурыг одоо сая Батнасан гишүү асуугаад бас тодорхой би хариулт авсангүй. Энийг одоо яая гэж бодож байгаа. Сая их үсрүүд яриалаа. Энэ хувь тэнцүүлж ингэж жигдэлж болоогүй юм уу гэдэг нэг асуудал байна. Хоёрдугаар нь 100 мянгаар ингээд ноолуур бэлтчихлээ. 10 гаруй аж ахуй нэгжтэй гэрээ байгуулсан гэдэг ингээд байдаг. За энэ үйлдвэр энэ аж ахуй нэгж үйлдвэрүүд чинь 100 мянгаар авсан ноолуураа ингээ үнэхээр зах зээл нь юм байлаа гэдэг үүднээс алдагдал хүлээлээгээд эргээд хөгжлийн банкнда нөгөө зээлээ төлөх асуудал дээр эргэж хүндрэл үүсэх, зээлээ төлөхгүй байх, зах зээлээ одоо буруу тооцсон гэдэг юм уу ингэсэн тэгсэн гэж шалтгаан гаргаад зээлээ эргэн төлөхгүй нөхцөл үүсэх үү? Одоо хэрвээ ингээд ийм нөхцөл үүсвэл хэн одоо энийг тэр зээлийн алдангийн хэн хариуцж алдагдлгүй болох энэ хөгжлийн банкны зээлийн асуудлыг одоо үнэхээр бодтороо бол одоо байхгүй байгаа зах зээлийн үнийг л доод ханшийг доод үнийн төвшин тогтоосон гэж яриад байгаа байхгүй. Өнөөдрийн чөлөө зах зээлийн нийгэмд үн тогтоодог энэ юм чинь одоо байж болдго юм уу? Энийг л би гайхаад байгаа юм л да. Би засаг дээрж бас хэлээ лүү. Тэгэхээр энэ нэг аж ахуй нэгжүүд алдан хүлээвэл энийг одоо засгийн газар хариуцах уу? Хэн хариуцах? За улаан сайд асуултанд хариулна. За Баатар байлаг гишүүний асуултанд хариулъя. Тэгэхээр энэ 300 тэрбум төгрөгөөр бэлтгэх ноолуурыг аймаг болгонд хувь тэнцүүлээ тооч болоогүй мө гэж. За ингэжүүл хэрэгжүүлэх боломж байхгүй. Гэхдээ бид нэр одоо ноолуурын бэлтгэлийн ажилдаа бол энэ зарчмыг харгалзан үзсэн. А эцсийн эцсийнийг хэн шийдэхүү гэвэл тэр эрсдлээ хүлээгээд дэлхийн зах зээлийнхээ үн ханшийг тооцож үзээд зээлээ авч байгаа аж ахуй нэгжүүд өөрсдөө шийднэ. Тэрийг бид нэр хүчээр одоо ингэж оноож юу яаж өгч болохгүй. За гэхдээ өнөөдөр зөвхөн одоо зүүн гурваар ингэ хязгаарлалцсан гэж би бас хэлэхгүй байгаа шүү дээ. Жишээ нь одоо 2240 тонн ноолоор бэлтгэх гэрээ хийдсэн аж ахуй нэгжүүдийн бүтцийг аваад үзвэл Арангай аймагт 4, Хинтийн аймагт 4, Сүхбаатар аймагт 4 аж ахуй нэгж бэлтгэхээр ингээ ажиллаж байна. Тодорхой хангалттай хэмжээний одоо өрсөлдөөн тэнд бий болж байна. Булган аймагт 3, Өвөрхангай аймагт 3, Завхан аймагт 2, Увс аймагт 2, Баян Улгийн Ховалтай, Дундгов, Ховалтай, Дорнод, Гэгцэрэг аймагуудад бол одоогоор нэг нэг компаниуд ингээд бас эрхээ автсан тэндээсээ бэлтгэхээр гэрээгээ байгуулсан ажиллаж байна. Одоо цаана үлдэж байгаа одоо ноолоор бэлтгэе гэсэн 20 үйлдвэрийн газар өнөөдөр саналаа ирүүлсэн байна. Арилжааны банкн дээр судлагдж байна. За энэ одоо аж ахуй нэгжүүдтэй бид гэрээ хийхтэй үл аль болохоор бүх аймгийн төлөөллийг хамруулсан байх зарчим руу энэ хэдийг бол бас бид хандуулж өгнө.
За ойрын одоо 2-3 хоногийн хугацаанд доллар бэлтгэлийн ажилд гарах компаниудын үйл ажиллагаа жоохон саатчлаа. Ягаад гэвэл энэ хотоос орох гарах хөдөлгөөнийг хорьцсон учраас гэрээгээ байгуулчаад бэлтгэлдээ гарах компаниуд маань эсвэл Улаанбаатар хотод хоригдсан, эсвэл замдаа нэг аймгийн одоо тэр хоригдсан ийм байдлуудаас гарч байгаа. Энэ мэтлэн цаг хугацааны хувьд бол бас одоо зайлшгүй харгалзан үзгээс өөр аргагүй юм асуудал байна. За энэ одоо зарласан энэ одоо бодлогын гэрээнд заагдсан үнээрээ ноолоороо бэлдэж чадахгүй алдагдал үүсвэл хэн хариуцах вэ гэж ийм асуудал үүсэхгүй гэж бодож байна. Ягаад гэвэл гэрээг байгуулахдаа зээл авч байгаа, гэрээ байгуулж байгаа аж ахуйн нэгжүүд энэ эрсдлээ тооцоод дэлхийн зах зээлийнхээ үн ханшийг судлаад ихэнх нь гадаад түншүүдтэйгээ гэрээ хэлцлээ одоо тодорхой болгочоод ингээд энд бэлтгэл рүүгээ шуударч орсон байгаа. За тийм учраас одоо бол ингээд төлбөр ялбар гарах нь тэр нь хариуцах нь энэ нь хариуцах нь гэсэн ийм асуудал бол одоо яригдахгүй одоо гэж бодож байна. За яг энийнтэйгээ ойлдуулаад бид нар юу гэдгийг бүх аймагуудад тэнцүү хуваагаад тэндээс ав эндээс ав гэж бэлтгэл нийлүүлэгчдийг шахах үндэс байхгүй. Ягаад гэвэл эрсдлээ тэд хариуцж байгаа. За манай ажлын хэсэг нэмэх асуудал байвал бас энэ дээр байна шүү. За доод үнийг тогтоож болдго юм уу гэж. Тэгэхээр энэ үл жишг үн бид нар одоо арилжаанд оролцож байгаа хүмүүсүүдэд одоо баримжаа олох зорилгоор оруулсан. Ингэхдээ бид нэр одоо энэ хамгийн гол нь бэлтгэлийн нийлүүлэгч малчиддаа үнийн зөв мэдээлэл өхийг зорж байгаа. Хятад улсын өнөөдрийн одоо зах зээлийн ноолорын үн ханшаас бид нэр 30-аас одоо доошгүй хуваар одоо доогуур үн байгаа. Энэ юм нөөцтэй үн байгаа. Дэлхийн зах зээлийн үнэтэй харьцуулах юм бол энэ үл нугараа яваад өгнө. За өмнөх жилүүдийнхээ одоо бэлтгэсэн ноолорын төвшингэд харгалзан үтсэн. Дээрээс нь гарч байгаа малчтынхаа хөдөлмөрийн үн цэнийг бид бодохгүй бол болохгүй. Зарим нэг бэлтгэлийн нийлүүлэгч одоо боловсруулагч үйлдвэрүүдэд хэлж байгаагаар 20,000 төгрөг хүртэл ноолоорын үнийг унагнаа гэж ингэж одоо зохион байгуулалтгүй зохицуултгүй хандвал юу болох вэ? Тэгвэл одоо нэг малчин бүтэн жил малласан нэг яманаасаа 40,000 төгрөгийн орлого олно. Нэг яманаас 200-250 грамм ноолоор гарна. Ингээд 1 кг нь 20,000 төгрөгөөр бодно гэд нэг яман таваагаад үзвэл 40,000 төгрөг нийл орлого олно. Нөгөө ноолоор самнуулах үн өртгөөч нөхөж чадахгүй. Тэгэхээр ийм байдлаар бол бид явж хэрхэвч болохгүй. За ийм учраас бид нэр одоо энэ бодит байдлыг харгалзан үзээд одоо доод жишг үнийг үл ингэж зарлж байгаа юм аа. За ингээд зүүн аймагуудад ноол бол бэлтгэлийн явцын эхний одоо энэ хандлага сарахад ямар хандлага харагдаж байна гэхээр эмээл цах дээр 7 хоногийн өмнө байсан одоо ноолуурын борлуулалтын үн өчигдрийн байдлаар 2 дахин нэмэгдсэн байна. А зүүн аймагуудад борлогдсон ноолуртай харьцуулбал одоо энэ бол шоу 3 дахин бага нүн байгаа. Тийм учраас бид нар бол ингэж одоо үн дундаж үн ханшийг зарлж энэ зах зээлийг одоо зөв голдролд нь оруулахд мэдээлэл өх үүрэгтэй маа. Монгол улсад одоо төр зайлшгүй анхаар зохицуулах ёстой 2 бүтээгдэхүүн байдаг. Энэ бол Зисийн бажмал ноолор 2 зөөлөн алт гэж байна. За ажлын хэсэг нэмж харуулах уу? 86 дугаар микрофон. За та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргье. За та бүхний мэдээлэлд бид өдөр тутамд энэ дэлхийн зах зээлийн ноолорын зах зээлийн ханшийг мэдээлж байдаг. Schneider Group-ийн сайт болон одоо хятадын ноолорын одоо exchange-ийн сайт дээрээс авч байгаа мэдээллээр бол за Монголын самсан ноолор Schneider дээр 1 кг нь 92.8 ам доллартай байна. За энэ бол өнгөрсөн 12 сарын үн нь бол 98.2 доллар байснаас даруй 6 доллараар буурсан ийм мэдээлэл байна. За хятад улсын сайт дээр болохоор одоо хятадын цагааны цагаан ноолор бол 950 юантай байна. За энэ нь бол 7 хоногийн өмнө 900 юан байсан дээр нэмэгдээд 50 юан нэмэгдсэн байна. За цайвар ноолорын хувьд бол 760 юантай байгаа. Энэ бол 7 хоногийн мөн одоо 740 юан байсан бол ингэж одоо 20 юанаар өссөн байна. За энэ мэдээллийг та бүхэнд хүргэе. За өнөөдөр бол зүүн аймаг дээр хийгдэж байгаа арилжааны хувьд бол нийтдээ одоо 212 тонн ноолорыг килограмын 105,000 төгрөгөөр үнэлж авч байгаа. За зүүн аймагуудын хувьд бол
нийтдээ одоо манай 30% биш ээ энэ бол 1300 тонн зугаа нийтдээ за энэний дараагаар бол төвийн бүс рүү одоо самж бэлтгсэн одоо ноолоруудыг ноолорыг худалдаж авахар одоо бид төлөвлөн ажиллаж байна. За одоо эрхэм гишүүн дулан дөржийн тогтсрын асуулт санаа.